хүүхдийн Вэнь Гөгч Хамир Монголия компани. Ерөнхий зохион байгуулагч Хамир Гөгч. Хамтран зохион байгуулагч UBS телевиз. Мэдээллийн Вэнь Гөгч МЖЛ радио 102.1. ACDFCO Америк тусгасны бүтээн албан ёсны дистрибьютор Хамир Монголия компани. Тавдах жилдээ дараалан зохион байгуулагдаж байгаа Хамир Трофи аялал гараа над гарахад бэлэн болчээ. Хамир Трофи спорт авто аялал байгалийн цаад бэрхшээлийг өөрийн төмөр үлгээр даван туулж хурд хүчээ үзүүлэн Монгол орныхоо үзэсгэлэнт байгалаар аялах адал явдалтай аялал бөгөөд альваа чандаршгүй ир зориг ив нэгдлийг дээдлэгч хэн бүхний өмнө нээлттэй байдаг билээ.